За, Дундговь аймгийн Цагаан сумын Найзын цагаан хавианы тахилга хурдан шүлтэнгийн уралдаан эргэлээ. За, хүрэн үрээ цаг урангаа бол хөдөлсөн доо. Гэхдээ хар. За, энэ өдрийн уралдааны шүтлэнгийн уралдаан дээр Лантуугийн Алтан уягийн унаган тамгатай бараг 10 гаруй өрөө мордож байна шүү. 3 зэрт өрөө мордсон, 2 хээр өрөө мордож байсан, хонгор өрөө мордож байсан. За, Монгол улсын толмон яаж Төмөрбаатарын Галбадрахын тамгатай хурдан хээр өрөө мордож гаргаж ирсэн. За, энэ гоё жигтэй хүрэн өрөөнд чинь номер нь хэд юм бэ? За, 03 номертой хүрэн үрээ гарч ирээ хөтөлжээ. За, бүртгэл дээр 44 үрээ бүртгэж гарсан юм байна. За, Дундговь аймгийн Дэлгэр хангай сумын уяач Батцэгийн хурдан хүрээ аль зүрээ байна. Ноднин сумандаа их сайн наадсан да. За, тэр Батцэгийн хүрээ аль зүрээ юм байна. За, 52 номертой ямар төстэй бай? 52 номер. За, 52 номертой зээр дүрээ бас ард нь гараад ирсэн харагдаж байна. За, 52 номер бол байдаггүй да. Хар үрээ дөрөв дээр яваад байгаа. За, дөрвөн үрээ ер нь холбож яваа хөдөлсөн дөө. Саарл үрээ цаагуур нь өнгөө гараад тэр хөтлөө явуулаад саарл зүрээ мөн үү тэр 82 номертой саарл зүрээ. За, саарл үрээ Ойд мандахын хурдан саарл үрээ байна. Аймгийн алдартай Ойд мандахын саарл үрээ байна. За, дөрвөн зазарганы уралдаанд хурдан зэрэг зэрэг айрагдуулсан да. За, 03 номертой Дэлгэр хангай сумын үеч Батцэгийн хүрэн үрээ наагуур нь гараад ирсэн. За, 152 номертой цээр дээр голд яваад байна шүү. За, 152 ч өнөөдрийн уралдаанд бас нэлээд зарлагдаад байгаа номер шүү дээ. За, 152 152 152 ч одоо бүртгэлээр байхгүй л байгаа юм да. За, дөрвөн үрээ холбоод өдөлсөө. Дундговь аймгийн Сайхан сумын Ойд Мандахын хотон саарл үрээ дөрөв дээр нь Дундговь аймгийн Дэлгэр хангай сумын уяач Батцэгийн урдан хүрэн үрээ цаагуур яваад байгаа цээжин нэмнэтэй урдан хээр. За, 09 номертой Ойд Мандахын урдан хээр үрээ гэж мордсаар гарсан. Энэ ч арай биш хаа да. За, энэ нөгөө аюулгүй номхтой урдан харуул зүрээ Начин Гамбагийн үеийн урдан харуул зүрээ энэ Өмнө аймгийн Цогцолзын сумын байж Ванчиг Насанбатын хараалцсан гэдэг үрээ Скватер аймгийн Баян дэлгэр сумын байж Дамнын зүрэнгийн аюулгүй унаган номхтой хурдан. За, энэ хоёр ч нөгөө галаагийн унаган номхтой хоёр бараг мөн дөө. Төмөрбаатарын Галбадрах унаган номхтой хурдан хоёроос энэ гол руу ороод ирлээ. За, мөн ч хөл ширүүн байна шүү. За, нэг 44-тэй хөлбөлзүүд харагдаж байна. 10 үрээ ер нь муу нэгэн ч гэсэн. За, тэр хойноос эмэгтэй хүүхдээс зээр дүрээ орж ирсэн. Энэ Доржин цэнгийн Батхуягийн уяаны өрөө байхдаа энэ зээр дүрээ. За, 11 номертой. За, 11 номер бол түрүүн бас Хязаалангийн уралдаан дээр их зарлагдаж уралдаад байсан да. За, Оросогийн хурдан хээр гэж байна. Оросогийн Наранбаярын дөрөв 11 номертой зээр дүрээ их зарлагдаж уралдаад байсан. За, хээр удан үрээ гарч ирсэн байна. За, нөө Батцэгийн хүр үрээ чи үлдчихэж байгаа юм байна. 03 номертой хонгор халзан хүрээний хүүхэд ойдсон юм байна да. За, 209 номертой хоёр араас ороод ирлээ. За, өнөөдрийн уралдааны 209 номер гэдэг бол Мөнх өргөлийн Дундговь аймгийн Сайхан болсон юм гэж Мөнх өргөлийн хээр буурал гэж бүртгүүлсэн байх юм. За, 209 номертой нь за буур лонтлоотой хээр үрээ юм байна. Тийм байна. За, 209 номертой Дундговь аймгийн Сайхан болсон гэж Мөнх өргөлийн хээр буурал үрээ харагдаж байна. За, цаагуур нь бүр тод хээр буурал үрээ бас гараад ирсэн байна. За, хонгор халзан хүрээний хүүхэд нь унчжээ харамсалтай. За, хонгор халзан хүрээ чинь үзүүр гарч ирэхэнтэй. За, ханилаа явж байгаатай бол энэ хонгор халзан хүрээ үзүүрийн уралдаан дээр нэлээд бодлоо утах хадаа байна да. Цуг яваад байгаа тунууд нь зай гарчаад байгаа харагдаж байгаа юм. За, энэ бөө өрөөнийхөө үзүүр дээр өнгө аваад хамт хөдлөх юм бол урд талын дүүрэн дээр очино энэ. За, 03. За, 03 чинь нөгөө Эрдэнэцгийн чагнаа дэржин уяаны нэг хэд үрээ байсан шүү. За, яг 03 ч одоо биш юм дээ, 93 юм болов уу? За, 193 нь бол Мөнх сайхны очир гэсэн нэр харагдаж байгаа. Урт насангийн Эрдэнэ сумын Түүмрийн галын хонгор үрээ гэж байна. За, 13 номер. За, одоо хэдэн дэрс рүү орж ирэн. За, дэрсний дараа бол сайхан сэлүүрч. За, саарл халзан үрээ мордож ирсэн. Энэ араас орж ирсэн, энэ голд явж байгаа харагдаж байна. За, энэ хэдэн дэрсийг гатлаад зам маань бас сайхан уужирчнаа. За, өнөөдрийн 5 дахь уралдаан, шүтлэнгийн уралдаан. За, Дэлгэр хангай сумын байж Батцэгийн хүрэн үрээ хойшилсоо. За, хоёр сүрхий дэрстэй голыг гатлаа. Тэгээд уралдаан маань сайхан жигдрээд явчихна да. За, 5 дахь уралдаан. За, газар бол харьцангуй ойрхоноос уралдаж байгаа. Сайхан улсын найзын цагаан өмнө тогтох хурдан шүтлэнгийн. За, энэ хоёр бор нөгөө Эрдэнэ засгийн чагнаа даржин бор бор халзан үрээ энэ голд явчлаа да. Дундговь аймгийн Хурц сумын аймгийн алдарт яаж Батуйгийн нарманд хоёр сүлгийг харуулж ирсэн. За, Сайнцагаан сумын харьяат Эрдэнэ засгийн чагнаа дарж аймгийн алдарт тун ойрхон байгаа. Одоо хээр морь дэлгэр ангаавын дотор түүвэлж өнөөчний Мандлын хурлаа харагдсан гээд олон сайхан амжилтыг үзүүлсэн дээ. За, 112 номертой шаргуурай Сайхан овооны чадвараа холын алтан гэрлийн хурдын шаргуу раа байна. Нэг хурдан шар гадаа бас байдаг юм шүү дээ. 2011 онд хурдан шаргуу раа их хурдан байгаад байсан 100 олон хайртад төрүүлсэн. За, 87 номертой хүрүүрээ Өөрөнгө аймгийн Төгөл сумын байж Тэмүүлэнгийн хүрүүрээ голд явж байна. За, 110 номертой хэр Дундговь аймгийн Сайхан сумын аймгийн алдартай Чадраа холын алтан гэрлийн хээр байна. Гэлтээ хээр ороод ирсэн байна. За, дахиад Чадраа холын алтан гэрэл алдартын шарга өрөөнд явж байна. За, 65 номертой хэр Давгийн Хатанбаатар Эрдэнэ сумын харуул байна. Хатанбаатарын харуул байна. За, 27 номертой алтан өрөө гараад ирсэн урагшилж байна. За, 27 номертой хул өрөө Дэмбэрлийн Эрдэнэ булган Мандал сумын хэрээ Дэмбэрлийн Эрдэнэ булганы хул гэсэн байна. За, номер сольсон болоо да. Номероо хөгцөл зүйлс юм шиг байна. За, энэ 09 номертой Эрдэнэ цэцгийн чагнаа дарчийн хурдан борор байна. Цаалт нөх борор байна. За, наадлын 02. За, энэ Эрдэнэ цэцгийн чагнаа дарчийн хоёр борор яг нэг үеийн хоёр ханилаад байгаа харагдаж байна. 02 09 номертой аймгийн алдарт яаж Бадамгарын мөнгө суван тааруулдаг. За, ер нь тэгээд Батхуяг байсрал тааруулж ирсэн болоо да энэ уралдаанд хоёр шүтлэн борор хамтдаа ханилаад байгаа харагдаж байна. За, газар бол улаагүй. За, хойноос нь танилцуулаа явчих та, тийм ээ. За, 156 номертой хэрэг энэ дүүрээний цаагуур нь урагшилж байгаа харагдаж байна. Энэ Дундговь аймгийн Сайхан сумын Давчингийн Бэхбэрийн ордон хэрэг Лантугийн Алтан оног тамгатай хэрэг байсан тэр мөн байна. За, Саарл будаг өрөө нь бол номергүй мордсон юм байна. Бүртгэлгүй. За, 89 номертой бод хүрэн бодог өрөө Эрдэнэ хоёрын од цэрийн бодог өрөө юм байна. Дундговь аймгийн Сайнцагаан сумын гэж Эрдэнэ хоёрын од цэрийн бодог өрөө. За, Саарл будаг өрөө бол бүртгэлгүй номергүй уралдсан байна. За, цаагуур нь хээр өрөө 156 юм одоо хээр орж ирж байна. За, Давчингийн нөхөрийн ордон хээр урагшлаад байгаа. За, 121 номертой Өсгий цагаан хээр гараад иржээ. За, 121 номер Баяр сайхны мөнгө сайхны хонгор гэж бүртгэгдсэн харж байгаа. За, номероо сольсон бол Баяр сайхны мөнгө сайхны өрөө юм байна. Өсгий цагаан хонгор хээр өрөө. За, 203 номер бол Сайн баярын гам баярын номер байсан да түрүү. Аймгийн алдартай Сайн баярын гам баярын хурдан хонгор 203 номертой за бүртгэл дээр бас хараахан байхгүй мордож үзүүр авч уралдсаар байгаад ам үзүүлж харагдаж байсан. За, өнгөний хэд өрөөнөр очиод тийм ээ. Өнгөний нэг 6 8 өрөө эгэнчихсэн юм байна. За, хүүхэдгүй хонгор халзан өрөө чи 10 дээр явж байна. За, 141 номер хоёр өрөөний номер. За, өнөөдрийн хурдан шүдлэнгийн уралдаанд 141 номертой мордсон хээр. За, бүртгэл дээр 141 номер гэхээр бараг л байхгүй болоо явчих шиг боллоо. Хонгор халзан өрөө хээр хоёр ард тусдаа явж байгаа. За, саарл халзан өрөө ороод иржээ. Сайхан том саарл халзан өрөө байсан. За, 369 номертой саарл халзан өрөө Өмнө аймгийн Мандлаа сумын гэж одоо хүүгийн Наранбаатарын саарл халзан өрөө ороод ирлээ. Хээр бод өрөө яваад өсгий цагаан хээр энэ голд явж байна. За, Дамнын сэрэнгийн аюулгүй тамгатай аймгийн алдартай сайн баярын гам баяр байсан. Өмнө аймгийн Цогцолтын сумын байж Ванчгийн Насан Батын хордон өсгий цагаан хар халзан өрөө өнгөтөлсөн хэвээр байна. Сүхбаатар аймгийн Баянделгэр сумын байж Дамнын сэрэнгийн аюулгүй унгаад байсан уган тамгатай нүдтэй зузаан тамгатай хурдан хар халзан өрөө гараад ирсэн. За, 45 номер руу. За, 45 номертой хээр 45 номер мөн сайн баярын гам баярын номер доо. За, Сайхан овооны Дашнимын хээр гэдэг хурдан бүлэг байна. Энэ Төмөрбаатарын гал бадрах толгонд унаган тамгатай хурдан хээр байсан. Тэр аман үзэн дээр гарч ирсэн байна. За, 11 номертой Дундговь аймгийн Сайхан овоо сумын байж Оросоогийн хээр гэдэг гурван өрөө ингээд тасарч эхлэв. Сайн баярын гам баярын уяны Ванчгийн Насан Батын хурдан хар халзан өрөө, Оросоогийн Наранбаярын хурдан хээр өрөө. За, Дундговь аймгийн Сайхан овоо сумын байж Дашнимын хээр гэсэн юм гурван хурдан өрөө салж эхэллээ. За, нэг нь бол Дамнын аюулгүй унгаад, нэг нь Төмөрбаатарын гал бадрахын унгаад байсан. За, Оросоогийн хурдан хээр нарийн хэний унага юм бол 11 номертой хээр өрөө. За, өнөөдөр бол Лантуугийн Алтуягийн тамгатай 11 шүдлүүрээ мордсон шүү дээ. 3 зэвтэр 2 хээр өрөө мордож байсан. Будан өрөө мордож байсан, хар өрөө мордож байсан. За, халзан өрөөний номерыг харна шүү. За, 18 номертой хүрэн халзан өрөө араас ороод ирсэн. За, 18 номер маань. За 18 номер Дундгов аймгийн Эрдэнэ сумын Бадамочрын хаширтны хонгор алзан гэдэг үрээ байна. Энэ ангайт дотоод хонгор алзан үрээ бол дөрөв дээр явж байгаа бариараа. Дундгов аймгийн Эрдэнэ сумын Бадамочрын хаширтны хурдан хонгор алзан үрээ байна. За 175 номертой бүдэгхэн номертой дээр араас ороод ирсэн. Энэ 1275 байсан та да. За 1275 энэ Өвөрхангай аймгийн Баянгол сумын аймгийн алдарт байж Ганзоргийн хамарцгаа хээр байна. За Монгол улсын алдарт Ганзоргоос өөр одоо өндөр Ганзоргийн хээр гэж хамарцгаа хээр энэ за 3 4 5 6 7 дээр гарч ирсэн байна. За арын хэдэн үрээ бөөн шүү. За 121 номертой Дундговь аймгийн Сайхан сумын Эрдэнэбаатарын хэсгээ хээр гэж бүртгэл дээр харагдаж байгаа юм. За энэ доод 83 хонгор байна. За одоо угийн Наранбаатарын саарлал зүүрээ чи наагуурны яваад гарч том саарлал зүүрээ. За 4 5-ын 2 үрээг харъя. За 18 номертой Бадамочрын хаширтны хонгорол зүүрээ нөмгөн дээр. За 341 номер чи харин бүртгэл дээр байлаа байхгүй лөө. За 341 номертой за Дэлгэрхийн Энхжаргалын Өмнөговь аймгийн ноён сумын Дэлгэрхийн Энхжаргалын ээр юм байна. 4 5 дээр гараад ирсэн. Өмнөговь аймгийн ноён сумын Дэлгэрхийн Энхжаргалын ээр урд нь бол Дундговь аймгийн Эрдэнэ сумын үеэж Хашир Эрдэнэ Бадамочрын Хашир Эрдэнэ урд онгорол зүр байгаа. За өнгөний гурван үрээ чи одоо үүдэж эхэлнэ шүү. За тэр гурван өрөөн дээр очоо зүглэж явахгүй бол ер нь амжихгүй шүү. За Дундговь аймгийн Сайхан сумын Найзын цагаан овооны тахилга 30 дахь удаагийн оролтоо. За мөн чирүү хөлтэй байна дан шүтлэнгийн оролтоо. За өнгөний хар халзан үрээ чирнэ. Арга байхгүй хурдтай айлын унаг шиг хөдөлж байна. Дамнас өрөнгийн аюулгүй хурдан унагаан хордоо хар халзан үрээ Өмнөговь аймгийн зохицсон сумын маш Ванчгийн Насан хордоо хар халзан үрээ өнгөн дээрээ байгаа. За ард дээр нь 11 номертой Дундговь аймгийн Сайхан сумын Орсоогийн хээр үрээ байгаа. Цаагуур нь Дундговь аймгийн Сайхан сумын байж. За ер нь дүүрэн тавьтай хөдлөөд шүү эхний гурван шүтлэн. За өнгөн дээр бол Ванчгийн Насан хурдан хар халзан үрээ ам үзүүн дээр нь Орсоогийн хурдан хээр Дундговь аймгийн Сайхан овоо сумын байж Орсоогийн Наранбаярын дөрөв их зарлагдаж оролцсон 11 номертой. За 3 дээр Дундговь аймгийн Сайхан овоо сумын байж Дашнэмийн хээр уулсын галаагийн унаган тамгатай хурдан хээр ингээд 3 дээр яваад байгаа. Сайхан чадвар юм да 3 хээр. За Начин Гамбагийн уяны Өмнөговь аймгийн зохицсон сумын байж Ванчгийн Насан хурдан хар халзан үрээ ингээд түрүүлэн ирж байна. Өнөөдрийн оролцооны Начин Гамбаа 3 дахь дөрвөг байхад ер нь ойрхон байна да. Их насны морь хол сайхан дөрвөлгсөн 2 сая дараагаар нь хийсэн. За хязгаарлан морь нь үзүүрлж уралдаж байгаа дөнгөн дээр хатуураад айргийн 5 уралдсан. За шүтлэнгийн уралдаан ингээд дахиад дөрөв авах нь ойлгомжтой боллоо. Сайхан авсан аймгийн алдарт байж сайн баярын Гамбаяр явсан. Өмнөговь аймгийн зохицсон сумын байж Ванчгийн Насан хараалцсан үрээ түрүүлэн ирж байна. За аман өөзөө Дундговь аймгийн сайхан авсан байж Орсоогийн хурдан хээр орж байна. Орсоогийн Наранбаяр их сайн наадаж байгаа өнөөдөр. За хээр аман өөзөө айргийн Дундговь аймгийн сайхан авсан байж Дашнэмийн хурдан хээр Төмөрбаатарын гал бодох хонгон номтой хурдан хээр 3. За хойноос хэдэн номертой хээр орж ирсэн бай. За сартай хээр араас орж ирээд дөрвөлжлөө дөө. За 341 номертой хээр чинь Дэлгэрхийн Энхжаргалын хурдан хээр Өмнөговь аймгийн ноён сумын яриа. За 18 номертой Эрдэнэ сумын Бадамочрын Хашир Эрдэнэ хурдан хонгор алзан үрээ айргийн 5 ордож бай. За 6 105 номертой зөөдөр араас орж ирсэн. 105 номертой цагаан халзан үрээ Дундгой аймгийн газ Багцгийн буян жаргалын хурдан цагаан халзан үрээ 6-члаа да. За 6 7 3 олон мөр орууллаа да. Айраг хоёр айраг авсан. Саарл үрээнд долоолж ирсэн. За цагаан халзан үрээ 6-члаа Бацгийн буян жаргалын. За 3 дахь дөрвөг авчлаа тийм ээ. За ямар удамтай байлаа халзан үрээ? Аюулгүй. Халзан үрээ аюулгүй адууны. Манай эзэн Мөнх-Эрдэнэ унаган гүүнийх нь унага. Аа за. Аюулгүй адуунд л тавьсан адуу шиг юм байна. Манай Өмнөговь аймгийн оёо Манчгийн Насан бат гээд ах манай Шонхор хоёр чи адуу нэгтэй сүрэг нэг болсон. Бол тэр адуунаас л ирсэн даа байгаа. Ер нь бол баян овог юм да. Цэцийгээд бүртгээд харагдсан. Ванчиг Насан бат баян овог юм да. Баян Манчгийн Насан бат. За баяр гээ. За. За аман үзүүний эр. За эр авчих. За Орсог нэрээр байсан уу? За. Аман үзүүний эр. Өөрийгөө сайхан танилцуулчих. Дөрөв эр. Дөрөв эр юм уу? Тий. За эр авчих. За намайг Өмнөговь аймгийн ноён сумын Дэлгэрхийн Энхжаргал гэдэг юм байна. За ямар удамтай адуу? За миний нэр Өмнөговь аймгийн Булган сумын сумын алдартай байж Бадарчийн Азлаг гэдэг нь унаг адуу. За даах шүтлээ журж. Даагандаа Дэлгэрэнгийн 100 жил зургаалаад. Өмнөговь аймгийн Ноён суманд очиж хайрын гуравт оролцож байна. Хоёр л оролцсон. Хэдэн настай морьтой ирэв Ноён сумаас? Ганц энэ ойр тэг ирсэн. Энэ Дундговь аймгийн Дэлгэрангай сумын аймгийн алдартай байж Дашдоров Эрдэнэцэг ахын уян дээр байгаа. Аа за. Одоо ч Дашдоров Эрдэнэцэг. Аа тий. За амжилт баярлалаа. За. За хайрнаас яриа авчилаа тий. За хайр яриа авчихв. За хоёроо үзэгчдэд танилцуулахгүй юу? За баярлалаа. Би Дундговь Сайханговь сумын залуу үеч Гандамөр өлзөр гэдэг. Хоёр дахь ургийн залуу үеч. За хайр одоо мөгшил. Энэ уулсын галаа ах юм. Унаган тамгатай байсан тийм ээ. Тий, тэдний унага юм баг. Яаж давхиж байгаа юм? Энэ жил ерөөсөө анхныхаа уралдаан. Ноднин сумынхаа зууд 7 гарсан. Сайхан аваарай одоо. Тий, сайхан аваар хавар. Тэгээд За, за наадамд 2 3 айрагдчихсан. За баяр. Өвөрангай цантад бас муу айрагдсан. Ноднин. За амжилт. За хамаа үзэн өрөөч одоо орж ирж байна да. За хонгороо зурэн сэрэ авчи дөө. За хоёрыг өргөөс танилцуулахгүй юу? Аа баярлалаа. Би Дундговь аймгийн Эрдэнэт сумын Ариат Хаширд гэдэг хүн байна. За ямар дунтай хонгорол зүрэ. Оюун манай найз Цагаан багийн аймгийн алдарт барьч Ундрах хоёр гэдэг хүний унагаа доо. Оюун нэрээ Ундрах хоёр. Оюун нэрээ Ундрах хоёр. Тий. Тэгээд удам өгчлөн. Аа тэдний адууны л огшилтой одоо дээд удам огшлон сайн мэдэхгүй тэр Нүрдүг гэдэг хүний л адууны огшилтой баг тий. Ундрах хоёрын өвөө. Тий. Уяас болгыг нь тааруулж гисэн. Жаргалсайханы Хатанбаатар найздаа их баярлалаа гэж хэлмээр. За баяр. За Лантуугийн алтыг оноо номтой ам ууз юу? За. За өөрийгөө сайхан үзэгчдэд танилцуулчихгүй. За намайг Дундговь аймгийн Сайхан уусан мэ. Оросгийн нар баяр гэдэг юм байна. За Лантуугийн алтыг оноо номтой өрөө. За тийм байна. Манай Алтан ахын онгон намтай. Алтан алдарт ямар зун юм бэ? Энэ контакт гэхээр газрын тул. Өнгөрсөн жил сумынхаа 100 жилд харигдсан. Сая өмнө говийн төвийн бүсэд 6 гар тавьчаад 6 сарын 3-нд болсон. Тэгэл энд болж байна да. Хязаалан дээрээс зарлагдах шиг боллоо тийм ээ. Тэ болоорой. Бас Алтан Тэ. Өмнө даагандаа бол ер нь нэг л уралцаад байна. Даагандаа жижиг жижиг овооныхоо сумоо тойрсон ойр хувийн сумдынхаа овоонд 5 6 дөрвөн сум баха. Энэ жил бас ганц нэг сум овооны наадамд түрүүлсэн. За хоёрыг амжилт. За баярлалаа. За Дундговь аймгийн Сайхан уусан маань найзын цагаан овооны тахилга хурдан шүдлэнгийн уралдаа 53 хурдан шүдлэн уралдаад Дундговь аймгийн Сайхан овоо сумын аймгийн алдартай сайн мэрийн гам баяр байсан Дамдин сүрэнгийн аюулгүй унгаа адуу. За Өмнөговь аймгийн Баян овоо сумын байж Ванч насан бүтийн хурдан хараал зөөрэй түр магнаа боллоо. За Оросоогийн Наранбаярын хурдан έρвэ. За Гантөмөрийн Өлзийн хоёрын оюуны хурдан έρвэ. Айргийн ам ууз айргийн 3-аар уралдаж байна. За Дундговь аймгийн Эрдэнэ далай сумын байж Бадам очрын Хаширдны хурдан онгорол зүрэ өнөөдрийн тахилга хоёр наадамд айрагдлаа.